Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд эрдчүүдийн хоёр дахь зөвлөх буюу төрөв болчихын талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгье. За, төрөв болчихын давсгийн доор байрладаг хошигны хэмжээтэй 20-25 грамм жинтэй дааврын болон шүүрлийн үйл ажиллагаанд оролцдог мөн шээс дамжуулах замыг үүсгдэг болчихал гэрэгтэн. Монголчуудын дунд төрөв болчихын амьгээс төрөв болчихын үрсэлт өвчин дэлгэнхтэн тохиолддог. Энэ төрөв болчихын үрсэл маань халдварын болон халдварын бус шилтгаантайгаар үүсдэг. Энэ халдварын шилтгаанд нь бөөл шээсний зам, энэ халдвар бэлгийн зам, энэ халдвар зэрэг эдгээр халдварын улмаас үүсдэг. 50-60-ийнх нь хэвчлэн төрөв болчихын томрол цогцлон тохиолддог. Төрөв болчихын үрслийн шинж тэмдэг нь үндсэн 3 үе шинж тэмдэг илэрдэг. Үүнд нь юу байдаг вэ гэхээр 67.2% нь өвдөлтийн шинж тэмдэг илэрдэг, 25.6% нь шээх үйл ажиллагааны алдагдлаар илэрдэг, 7.2% нь бэлгийн үйл ажиллагааны алдагдлаар илэрдэг. Тийм шинж тэмдэг гэдэг нь хялзан лоо өвдөх, шулуун гэрэлтэй өвдөх, чээдэг сөөр өвдөх, шатаа орчмоор өвдөх зэрэг иймэрхүү шинж тэмдэг цонхлон илэрдэг. Шээх үйл ажиллагааны алдагдлалд нь шээс тасалдах, шээс удаан гарах, хүчин сулрах, шээс ойр орхон хүрэх, шээс үлдсэн юм шиг санагдах зэрэг иймэрхүү зовлон илэрдэг. Бэлгийн үйл ажиллагааны алдагдал гэдэг нь бэлгийн сулрал, хөвчлөлийн алдагдал зэрэг ийм шинж тэмдгүүдээр илэрдэг. Төрөв болчихын үрсэлт өвчнөөс бид улсын сэргийлэхэд бол бэлгийн замын халдвар төвчнөөс үрдсэн сэргийлэх ёстой гэсэн үг. Бэлгийн замын халдвар төвчнөөс хэрхэн яаж үрдсэн сэргийлэхийг насан турш хүн болгон мэдж байгаа. Гурван гал эмнэлгийн эрхтэйчдийн төвчнөд байлаа.